Хүүгийн Дэлгэрсайхан сонгуулийн сурталчилгааны өдрүүдэд тойргийнхоо бүх сумдаар явж иргэдтэй уулзсанаас гадна улсын хурлын сонгуулийн 12 дугаар тойрогт нэр дэвшигч Гомболтойгийн мөнх цэцэг болон Дорноговио аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд Монгол Ардын намаас нэр дэвшигчдийг дэмжиж байгаа нутгаа бүтэн дорчээ. Тэрээр очисон газар бүртээ Монгол Ардын намын боловсруулсан мөрийн хөтөлбөрийг ярьж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшиж байгаа журмын нөхдөө багаар нь дэмжихийг уриалжлаа. Хувийн компаниуд босгосон энэ барилга байшингуу орон сууцуудыг стоцууд өнөөдөр манай аймагт юу босч бүтв? Нэг хүүхдийн эмнэлэг барих гэж 6 жил болж шít. Тэгээ энийг хэлсний төлөө намайг одоо Дорноговийг авах гэж байна. Гятад авчрах гэж байна. Бүр аав ээжийн мань гятад болгож байна. Ийм овайгүй байж болдгийм үү? Бас жоохон жудагтай эр хүн шиг байж болдгүйм үү? Үхэх нэ. Сонгуулийн сурталчилгаа өнгөрч байгаа эдгээр өдрүүдэд Борхуугийн Дэлгэрсайхныг доромжилсон ор үндэсгүй гүтгсэн худал мэдээллүүд Дорноговио аймгийн нутгаар ихээр гарч байгаа юм. Тэрээр үүнд харамсаж байгаагаа илэрхийлээд иргэдийн худалцсан үгийг анхаарахгүй байхыг уриалж ирсэн юм аа. Ард түмний амч бас нааштай байгаа. Бид ихтэй тайван суухгүй. Хэрвээ та бүхэн бидэнд итгэл үзүүлэх юм бол бидэнд бол маш их одоо өөрөнгө хариуцлага оногдож байгаа гэдгийг цаг ямагт мэдэрч байгаа гэдэг дахин давтан хэлье. Энэ удаагийн сонгуул улсын хурлын болон орон нутгийн сонгуул зэрэг болж байгаагаар онцлогтой. Дорноговио аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа 31 хүний ихэнх нь шинээр нэр дэвшиж байгаа нутаг орондоо нэр хүндтэй шилдэг боловсон хүчнүүд байгаа юм байна. Тэд 2016 оны сонгуулд багаараа ялалт байгуулахаар ажиллаж байгаа төдийгүй бид хамтдаа Дорноговио сэргээж хөгжүүлж чадна хэмээн ярьж байлаа. Сонгуулийн сурталчилгааны өдрүүдэд улсын хурлын сонгуулийн 13 дугаар тойрогт нэр дэвшигч Борхуугийн Дэлгэрсайхан болон Монгол Ардын намаас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшиж байгаа хүмүүсийг иргэд дэмжиж байгаагаа илэрхийлж багаар нь дэмжихийг уриалж байна. Одоо ингээд нэг төгсөлтэй бид дэнхинэ гэдгээ одоо таавуудын өмнө хамлаа. Би одоо энэ нөхдийнхөө багаар нь дэмжиж байгаа. Манай хорооны иргэдүүд багаараа дэмжинэ гэдэгт итгэж байна. Дэгэ ах маань 31 сайхан шижгэнсэн залуу дагуулж Дорноговио хөгжүүлнэ гэж ярьж байгаад бид эргэлэх зүйл байхгүй. Дорноговийн залуучуудад өөр сонголт байхгүй болсон. Зөвхөн бидний ах нар Дорноговио